За, одоо хүн байхын хичээлээр багш хичээлээ орох гэж. Бүгдээрээ тангараа нэг сайхан уншчихъя. Сурагчийн тангараа. Төрийн мэргэжил сургуулийн сурагч би төрийн сүлтэндээ залбирч, төрлөх сургуулаа дээдэлж, сурч боловсрох саруул орчноос сурлага хүмүүжлээрээ ямар ч чимж өөрийгөө болон бусдыг хүндэлж, өөв тэгш иргэн болохоо аав ээжийнхөө, хачин хошигоо, ан тэтгэгөө ангайлан байна. За, баярлалаа. За, сууч. За, багш дараа материал өгч байгаа. Энийг хурдан хийгээд багшдаа үзүүлээд за, тэгээд дараагийнхаа үйл ажиллагаанд оръё. За юу. Энэ өмнөх мэдээлэл багш нь танал хийж байгаа юу байгаа. Өмнөх мэдээлэлээ сайн мэдэж үү, мартсан байна уу гэдгийг багш надад анзаарах байна гэсэн үг. За, бодоод бодоод гараа. Бодоод тэгээд ярилтын хуудсан дээрээ тавиад надад үзүүлнэ штэ. Нэг нэг бичсэн За, тэр багш авчнаа. За, ингээд хурдан хурдан. Тийм, хурдан хийгээд надад үзүүлээ шүү. Үзүүлээд дараагийнхаа ажил маш их үзсэн үг байгаа учраас. За, бодолтын доор зарим нэг зай байгаа гэсэн тийм бодолтоо доор хийж шүү. За, гараа өргөөд сууж байна. Нэгжээ тавиарай, нэгжээ тавиарай. Дэмжих нэгжүүдийг тавих ёстой шүү. Дэмжих нэгжүүдийг тавь. Энэ секунд нэг ийм нэг гэж байдаг. За. За, надад хяналтын хуудсан дээр нэмэр тавиад яваад байсан. За. Хяналтын хуудсан дээр тавиад. За, болсон байна. За, байж. Дараагийн уншиж сууж байна. За. Дэмжих нэгжээ зөв тавина шүү. Нэгж чинь буруу байна. Бодож, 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 бодолтой хийж. Яг зүгээр бодож. За, бодоорой, бодоорой, бодоорой. Бодоо, бодоо, бодоо. Тэрийг сэргээж харъя. За, энэ. Бол ингээд Гурван агаар тарах хурд маань ийм байдаг, харилцан адил байдаг тийм үү? Агаар 340 м секунд, усанд 1500 м секунд, цөмөртөө 500 м секунд байдаг тийм үү? За, тэгвэл энэ яагаад ийм өөр өөр байгаа юм бэ? Яагаад ижилхэн байх бүгд яагаад өөр байгаа юм бэ? Юу гэж бодож байна? Надад тийм гараа өргөж хариулна шүү. За, яагаад төмөрт ингэж 5000 м секунд? Өөрөөр хэлбэл төмөрт яг уу маш хурдан очих гэсэн тийм үү? Төмөр цохингуут дуу маш хурдан тархаж байна гэсэн үг шүү. Секундэд 5000 м хол тархаж байна гэсэн. Энэ секундэд 1500 м. А агаар бол секундэд 340 м хол зайтай тархдаг гэсэн дуу авиа. Тэгэхээр энэ яагаад ийм харилцан өөр байгаа юм бол энэ юу гэж бодож байна? Зээж Юу гэж тайлбарлаж болох вэ? За, өөрийнхөө үгээр хамаагүй тэгээд хийж гэж та. Юу гэж бодож байна? За. Төмөр хол дотроо том том зайтай болохоор илүү хурдан. За, том зайтай болохоор илүү хурдан тархдаг гэж татан байна. За, өөр за. Төмөр нөгөө хатуу болохоор. За, хатуу болохоор маш сайн бид нар дөрөвдүгээр удаа бодисын төрөх байж үзсэн байгаа. За, манай эрдэм. Нөгөө хатуу шиг. Оо, нөгөө төлөв байдал бид нар тэрнтэйгээ холбож болно тийм үү? Дөрөвдүгээр удаа бид нар бодисын төлөв байдал үзсэн үү? Үзсэн. Төлөв байдгийг бодис маань гурван төлөв байдал. Тэгвэл гурван төлөв дараа энэ надад тэр гурван төлөөс авсан төлөөллүүд тийм үү? Тийм учраас ийм хурдан тархсан та нар болж байна уу? За, тэгвэл бүгдээ дэвтрээ нээгээд өнөөдрийн яагаад бид. ингэж бодит ийм өөр өөр юм гэж үздэг байгаа юм. За анзаараад ажлаад ажиллах дээр. За, бидний өнөөдөр үзэх хичээл маань тэгвэл бодисын бүтэц гэсэн хичээлийг бид үзэх нь ээ. Бодис үйл бүтцээсээ шалтгаалаад ийм дуу аяар харах хүртэн өөр байж болох юм аа гэж гарч ирж байна, тийм үү? За, багш ширээн дээр нь шилэнд ус шаар үлээгээ дээр нь шохоо үрлэн тавьсан байгаа. Та тэрийг ингээд хараад ажиллаад үзгээ шаарыг бариад үз дээ. За, ингээд хуруугаараа дараад үз. Хуруугаараа дараад үз. Шаараа. Аа, за, энэ үүнээс нь шохоо байгаа. Энэ шохоо. Шохоогоор бас яагаад үз? Ямар байна? За, Бадрал энэ шилийн аятай ус руу хуруугаа дүүрэн үз дээ. Хуруугаа дүүрэн. Хуруу чи орж ийн одоо шохоо. Орж ийн. За, маш боломжтой шүү. За, яаж юм? За, тэгвэл одоо Алтанбаатарын номыг барьж ном руу ингээд хуруугаа дүүрэн үз дээ. Орж ийн үү? Орж ийн үү? Орж ийн үү? Хатуу бие рүү хуруу орж ийн үү? За, тэгвэл дараагийн бичлэг маань шээ. За, багш нь асуулт асууя. Энд гараа өргөж таарна шүү. За, хатуу биеийн шингэний бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд хоорондоо ижил юм болов уу, өөр юм болов уу? За, тэр багш та. Хатуу шингэн биеийг бүрдүүлж байгаа дотор жижиг хэсгүүд нь хоорондоо харилцан адилгүй. За, харилцан адилгүй байдаг гэж байна. Энэ чинь юунаас болж тэгж бодож байгаа юм? Сая хийсэн туршилтаас тэгж бодож байна уу? Юу гэж бодож байна? Сая багш яг ч тэр хуруугаар чинь ус руу дүүрээд шаар ингээд яагаад байгаа юм? Энийг юу гэж бодож байна? Энээсээ тэгвэл тэгээд багш та. За. Харин нөгөө шингэн За. За, хатуу бие нэгтгэдэг учраас тийм ээ гэсэн байна. За, өөр танай ширээнээс хариулах юм байна. За, би багш та хариулж. Хатуу биет нь чанга шүү. Хатуу биет нь бие биетэй ингээд ижилхэн холбоотой, тэгээд шингэн биет нөгөө бие биенээс зайтай болохоор. За, шингэн бие бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь хоорондоо зайтай гэж тийм үү? За, Арман багш та. Хатуу бие нь ингээд яг бие биетэй ингээд цавуурсан юм шиг ингээд яг адилхан байдаг. Тэгээд шингэн бие нь болохоор ингээд бүрдүүлж байгаа хэсгүүд нь бүрдүүлж байгаа хэсгүүд болохоор ёроол дээрээ ингээд бие биенээсээ давхарлаад явсан. За. За, тэгвэл багш надаа юу вэ? За, би шингэн хуруугаа түрлээ. Миний хуруу яаж юм? Би шаарыг ингээд хуруугаар түрлээ. Онгойж би онгойж юм. За, энэ шохоо байна. Шохоо ингээд үүрүүлж юм. Тэгэхээр юу болж ингээд гар хуруугаар ингээд эврэнгүүт хэсгүүд бол салж гин үү? Салж байгаа үсүүд бол салж байгаа юм. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм болоо? Багш сая За, учир багш та. Багш нь юу гэж асуулаа? Асуулт асууж би. Хатуу буюу шингэн биеийг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүдийн хоорондоо ижил үү өөр үү гэж асуусан тийм үү? Жижиг хэсгүүд нь өөр гэдэг нь яаж мэдээс харагдаж байгаа, харагдахгүй харагдаж байгаа юм. Эндээс бас шохооны үүрэг, тэгэхээр усны үүрмийг та нар харж байна уу? Үүрмэгтэй байна. Энэ дотор байгаа хийг та нар энэ ширхгийг харж байна уу? Гэх мэтчилэн харах, барих, үнэр янз бүрийн байдлаас энэ жижиг хэсгүүд нь хоорондоо ямар байх нь вэ? Өөр. За, тэгвэл хятадын хуудсан дээр чинь багш нь ширээн дээр зүйлсийг харьцуулж үзсэн. Манай сая харьцуулж үзсэн үү? За, тэгвэл одоо нэг ингээд авчих та. Харьцуулж үзсэн, гараараа барьж үзсэн тийм үү? Барьж үзсэн байгаа. Энэ дээр одоо ингээд эхний дараа хийсэн дараа дээр нэмж чинь. За. Асуултанд сая хариулт ярьсан уу? За, тэгвэл сураг бичгээ нээгээд, сураг бичгээ нээгээд, сураг бичгээ чинь 43 дугаар хуудасны шид мэдээд байгаа энэ дээр. За, Одоо багшдаа уншаад та. Шинэ мэдээллийг ярина байгаа. Бодис бүхэн нүдэнд үл үзэгдэх олон тооны жижиг хэсгээс тогтноно. Энэхүү жижиг хэсгүүд нь хоорондоо завсар зайтай бас хөдөлгөөнтэй. За энэ тийм үү? Жижиг хэсгүүдээс бүрддэг гэдэг бид сая үзсэн тийм үү? Энэ тэгвэл завсар зайтай бас.. Хөдөлгөөнтэй байдаг гэж. За, тэгвэл наад мэдээллийг бас дэлбэл дээр бичээд авчих. Наа чинь та хэдийн өнөөдрийн гол мэдэх ёстой наад чинь наадаас чинь хөдөлгөөн мөрөө гарч ирэх ёстой. За, бид нар тэгэхээр энэ бодисын бүтцийн талаар бид нар одоо энэ өнөөдрийн хичээлээр яах юм бэ? Мэднэ. Өнөөдрийн хичээлийн маань зорилго бодисын бүтцийн талаар бид нар мэддэг болно. Бодис яагаад ийм өөр өөр байдгийг, яагаад шингэн байдгийг, яагаад хатуу байдгийг, тэр бүрдүүлэгч хэсгүүд нь ямар учраас ийм байгаа гэдгийг бид нар мэднэ. Олон үл үзэгдэх жижиг Тэгээд дээш нь. За, энд уншаад байлаа. Би одоо тайлбарлах болно. Бичсэн юм чинь энэ дээр тавина шүү. Бичсэн бичээд дууссан. Үйл ажиллагаа хийсэн учраас наа тэмдгээр тавиад, хяналтын хуудсан дээр тавиад явна. За. За, бичээд авсан уу? За, бичээд авсан бол багш нь одоо хатуу шингэн хийм бодисын бүрдүүлэгч жижиг хэсгүүдийг зургаар үзүүлсэн байгаа. За, энэ зургийг гараад тайлбарлана өөрийнхөө үгээр. Сая та нар уншсан тийм үү? Номноосоо уншсан ерөнхийдөө энийг яг уу одоо өөрийнхөө үгээр багшдаа тайлбарлана энийг. За. За, Бадрал багш даа гарч ирээд тайлбарлаж. За, энэ бүрэн жижиг хэсгүүд нь яагаад ийм юм байдалтай байгаа юм бэ гэдгийг багшдаа тайлбарлаж өгч. Багшдаа ч ангийнхандаа тайлбарлаад өг. Ангийнхан руу хараад. Тэгэхээр би За, болно, өөрийнхөө үгээр л ярьчих хамаагүй. Эс Ямар юм? За, хоорондоо их зайтай тийм үү? Хийг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь хоорондоо зайтай байна гэж байна. За, нөгөө хоёр нь. Нөгөө хоёр нь биенээсээ зайгүй нэвтрэлтэй. За, зайгүй нягтралтай байсан байна гэж. Өөрөөр тайлбарлах юм байна уу багшдаа? За, одоо багшдаа гараад. За, тайлбарлая гэсэн хүмүүс гараар сууж байгаарай. Маш хурд товчхон. Хийм болохоор нөгөө юу? Ийм бүр зайтай хоорондоо бүр яг зайтай. За. Тэгээд энэ шингэн нь болохоор бүр замбараагүй юу? За, замбараагүй байрлалсан тийм үү? Тэгээд За. юу завхардсан байна. Тэр хатуу болохоор бүр ингээд бүр яг бүр аягүй яг яг хатуу. Хатуу нь бол нягт байрлсан байна гэж хоорондоо зайгүй байна тийм үү? Зайгүй ингэж байрлсан байна. Хатуу биеийг бүрдүүл за сууж одоо маш сайн байна. Хатуу биеийг бүрдүүлэгч хэсэг нь одоо ийм эвэг цэгцтэй байрлсан байна. А шингэн биеийг бүрдүүлэгч жижиг хэсгүүд нь ямар байна? Эмх замбараагүй тийм үү? Тархсан байдалтай. А тэгээд хий бол ямар вэ? Өө, хоорондоо маш их юутай? Зай завсартай байрлсан байна. За, энийг тэгвэл та нар сая туршилт хийсэн. Энээс тэгвэл харагдсан үгүй би надад одоо саяныхаа хийсэн туршилтаас тэрнтэйгээ холбоо тайлбарлах юм байна. За, саяны шавтайгаа, устайгаа, шохойтойгоо холбоо тайлбарлах юм байна. За, мөн багштай гарч. За, бид нар шаар барьж үзсэн тийм үү? За, шаар маань ямар вэ? Шаар. Хийн төлөвт байгаа тийм үү? За, тэгээд яасан? Яагаад байсан? Яасан учраас энэтэй тайлбарлах гэдэг юм. Шаар хий. За, хийлчээ. За. Та нар сая яагаад хийсэн? Чи арсан. Дарсан чинь яагаад хийсэн? Онхойгоод хийсэн тийм үү? Тэр юу үзүүлж байгаа юм? Тэр юу үзүүлж байгаа юм? За яг оновчтой хариулах уу? За Армаа. За сууж байгаа. Жоохон идэвхгүй ойлгосон. Одоо ингэ аяндаа ингэ мэдээд явна хэдүүлээ. Энд яаж байгаа учраас За энэ хий энэ шингэн шууд шаарн дээр яв. Энэ шаар маань болохоор энэ дотрын юм нөгөө нэг юу зайтай болохоор нөгөө нэг ингээ дарахаар хонгойж байгаа. Би. Хонхойгоор тэгээд энэ болохоор нөгөө юм юутай зайтай нөгөө нэг дарахаар шаар нь хонхойгоо тэгээд. Тэгэхээр тэр юу гэсэн жижиг хэсгүүд нь хоорондоо ямар байна гэсэн үг вэ? Зайтай. Зайтай байгаа учраас яагаад вэ нөө? Шаар нь хонхойгоод байгаа юм. Тэгвэл тэр ус руу гараа хийсэн чинь бас яагаад гэсэн юм? Ус руу гараа гурван маань нэг дороод гэсэн. Тэгэхээр ус бас хоорондоо усыг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь хоорондоо бас ямар юм гэсэн үг бас л тодорхой хэмжээний зайтай, эмх замраагүй байрласан зайтай. Гэтэл та нар төмрийг за ширээгээ гурван хэвтэж үзчихлээ. Ширээг төмөр шугамаар хэвтэж үзчих. Болж байна уу? Болохгүй. Болохгүй. Маш нэг байрласан байж бодсон тийм үү? Тийм учраас Дотроо хийж байгаа нэг Аа дотроо ямар вэ? Зайтай учраас тийм үү? Зайтай гэж энэ юунууд нь маш хоорондоо зайтай учраас яасан бэ? За одоо багш нарууд ингэж үгээд байна. За багш руугаа анхаарч байна. За тэгэхээр бодис маань ерөөсөө гурван төрөл байдаг бид мэднэ тийм үү? За хатуу шингэн хий гэсэн гурван төрөл байдалд оршдог. За тэгвэл тэр бодисыг хатуу шингэн хий гэсэн гурван төрөл байгаа бодисууд маань тэр бодисыг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь харилцан адилгүй байснаас шалтгаалж бид нар энийг шинж чанарыг таниад байдаг юм үстэй. Энэ хий байна, энэ шингэн байна, энэ хатуу байна гэдгийг мэдээд. Тэгвэл хатуу биеийг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь хоорондоо маш нягт байрласан, эмх замраатай байрласан байдаг учраас жижиг хэсгүүд нь ийм нягт байдаг хоорондоо. Яг нь цааснаас хатуу гээд хатуу биед бол маш нягт байрласан. Гэтэл биднээс хуруугаа шингэнээр тэгвэл хуруу нь ороод ирсэн тийм үү? Тэгэхээр энэ шингэн маань хэдийгээр ингэж байрлал зайтай зайгүй байрласан байдаг ч гэсэн бас тодорхой хэмжээний хоорондоо яг уу зайтай байрласан учраас бид нар ингэж мэдрээд байдаг юм уу? Гэтэл шаарыг бид нар яагаад байсан? Хуруугаараа дарахад ингээд хамаагүй бид ороод ирсэн тийм үү? Тэгэхээр энэ чинь энэ хий хий хоорондоо маш их ямар уу? Зайтай байгаа учраас яаж юм? За тэгвэл дараагийн туршилтыг одоо хийе. Тэгвэл ерөнхийдөө тэгвэл жижиг хэсгүүд бол хоорондоо өөр хоорондоо ижил биш, төстэй биш байдаг гэж ойлгосон одоо. За одоо багш нь юу өгнө? Та нар сүү өгнө. Сүүгээ ус руу хийгээд үзээрэй. Сүүгээ нааш шилдээ ус руугаа ээлжээр дамжуулаад хийгээд үзээрэй. Тэгэхээр яаж юм бэ? За ээлжээр ээлжээр сүүгээ зэрэгээ шүү. За оруулж байгаа ч шингэнээрээ хийж. За тэгээ шингэн рүүгээ хийгээд. За тэгэхээр яаж юм хамтаад. За тэгээ тайлбар хамгийн гол нь хий тайлбар ингэж тайлбар хийж одоо бас тайлбар. Өнөөдрийн хүчийг хичээлдээ холбоод нөгөө хүчтэйгээ холбоод тайлбарлах шүү. Хүчтэйгээ холбоод багш нар тайлбарлана шүү. За сүү ингэж үзчих. Тэгэхээр яаж юм? Чи сагаад ийн үү? Өнгө нь За яагаад хоёр юм бэ одоо яг одоо өнөөдрийн хүчийг хичээлтэй холбоод багш нар тайлбарлах шүү. Зүгээр тав Шигнэсийг авандаа хийхгүй шүү. Тариураа. Одоо 50 тариураа хэрэгсэн бол авчаа тавьчих. Аа. За, сая бид нар ямар туршилт хийж вэ? Сүү усаа усаа Сүү хийжээ. За, ямар За, яагаад ингэж байгаа юм? За, одоо яг энэ хичээл дээр яагаад яг энэ бодисын бүтцтэй холбоотой багштай маш сайхан товчхон тайлбарлаад өгөөч. За, тэгвэл Ус чинь уснаас үгүй ус нь хоорондоо зай тодорхой хэмжээний зайтай байсан болохоор сүү хийгээд хоорондоо зайгаар нь тараад ингээд. Маш сайн байна, маш сайн байна. Уг нь жоохон яг товчхон тийм үү? Ерөөсөө шингэн биеийг бүрдүүлж байгаа жижиг хэсэг ямар гэсэн бэ? Хоорондоо нөгөө сүүжлээ завсар зайгаар нь яасан юм? Тэгээд нөгөө хоёр чинь ингээд найдаад нөгөө ус нь хувираад ямар өнгөтэй болчих вэ? Цагаан өнгөтэй болчихлоо тэгсэн үгүй юу? За шиг баяр багш ингээд хэлээд юу гэсэн сая? Ус хоорондоо.. зайтай гэж үзсэн бэ? Би. Зөв хариулсан шүү. Зөв хариулсан шүү. Би. За яа. Ус юу л усыг бүрдүүлж байгаа. Бүрдүүлж байгаа бодис нь хоорондоо зайтай учраас сүүгээр зайгаа шахаад тэгээд зайгаар нь хайж зайгаар нь сүү ороод. За, тэгвэл одоо та нар наад сүүгээ наад чи багш нар даав тавьсан байгаа зү. Даавгаа тэгэж авч байгаа. Даав доорх суурин дээр нь жоохон асгаад үзье. За, энэ за нэг асгаад суурин дээр жоохон асгах шүү. За, доор багш нь 50 давгаа авч байгаа. Давгаа аваад энэ дээр жоохон асгаад үзье. Сүү За, тэгээ юу ажиллах вэ хараарай. За. За, одоо энэ ямар За, одоо ингэж дуусна. Тэгээ надад гараад За, ширүүн хоногоос хариулах маш товчхон. Товчхон хариулах. Жижигэн жижигэн. Болно, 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 болно. Жоохон хийцэн үү? Болно аа, тэгээд болно. Ааха. Багахан ирээд. За. За, эндээс эмүүч хэлээр хариулах. Тав биш шүү. Би. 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 Тайлбар болоо гүн. Энэ энийг харж байгаа шүү дээ. Би. Яг болж байгаа шүү дээ шүү. За, за, хэлсэн. Таван нөгөө хатуу бие тэгээд сүүн болохоор нөгөө шингэн бие дээр Би. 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 Мэдэхгүй байна. Яаж мэдэхгүй байгаа юм бэ? Би сонсъё. Хатуу байсан нөгөө нэг нөгөө Байдаг учраас тийм үү? Зайгүй байдаг учраас яасан? Шингээхгүй байна уу? За. За, эндээс за дөрвөн байна. Санаа юу ч юм. Санаа Тэгээд сав болохоор ямар ч Сонсъё шүү. Зай завсар байхгүй шингэн тэгээд сүүн болохоор ямар зай Саяны нөгөө ус усан дуусах шиг уусч гин үү? Уусахгүй байна. За, энэнийхээс эрдэнэ зүг. Батрахгүй шүү. За. Сүү яасан? Саяны усан дуусах шиг уусч гин үү? Уусахгүй байгаа зү. Уусахгүй. Тэгэхээр нөгөө хатуу бие мэт жижиг хэсгүүд нь хоорондоо нэгт байсан учраас яагаад юм бэ? Эдэлж орж чадахгүй. А хэрвээ ингээд та нар одоо сая багш нь төмөр дээр асуулаад, хуванцар дээр асуусан байгаа. Модон дээр асуулаа гэж бодоод үзтээ. Модон дээр та нар сүү асаачлаа. За, хэсэг дараа харъя. Модон дээр гадаа энэ мод ургаж штэ тий. За, модон дээр ингээд та нар сүү тусаачлаа гэж бодлоо. Хэвгүй. За, учир хэлээ. Яах вэ? Мод, хуванцар, төмөр энэ тэр хоорондоо яг ижилхэн нөө. Бодисууд нь яг ижилхэн байрлаж байгаа юу? Үгүй. Үгүй яав вэ? Ямар вэ? Өөр модон жоохон багш өөр. За, өөр жижиг хэсгүүд ямар вэ? Өөр байл тийм үү? А төмөр шингэхгүй байлаа гэхэд модонд яах вэ? Шингэн тодорхой хугацааны дараа жоохон жоохон бага багаар нэмжсээр байгаад модонд яах вэ? Шингэнэ. Гэтэл мод төмөр хатуу биед бас бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд хоорондоо бас харьцан адилгүй яадаг болно. Байрлах болно. Тийм байгаа зү. Байрлах зү. За, гэрэлтийн хуудсан дээр саяны ойлгосон болвол нэг ойлгох би ер нь жоохон дутуухан ойлготой гэж байвал орчим багш нараа дахиад нэмэлт тайлбарлаж өгье. За, саяны сүү юу тусаасан юу ойлгосон бол За, энэ хуудсан дээр тэмдэглэж. Тэмдэглэсэн үү? За, одоо тэр саяны юу яасан цагаан даваа тавьчих. Одоо дахиад дахиад Юу дээр өгшөө? Бусдад юу? Устдаа дээр нү. Тий. Сүүлийн явж байгаа. Үгүй сүүл одоо тэгээ наа ингэж байж даваа дээр ингэж тавьчих. За одоо бүгдээ дахиад шууд хийчих. Одоо наа чи яагаад хийчих. За. Даваа тавьсан уу? За, энэ үгэн өөрсдөө ус байгаа тийм үү? Уус багш. За, энэ багш даваа дээр нь тийм. Нэ. За, та ажиллаа гэж байна. За, ажиллаа. Цэнхэр болж шээ. Цэнхэр болж шээ. За, шингэчихлээ. Тэгээд за, түр надад яаж тайлбарлах болоо? За, юу чи? Багш нөгөө юу даавуу нөгөө багш хоорондоо зайтай явдаг. За, тэгээд бас өнгийн ажил дээр багш та. Өнгийн ажил дээр багш. Багш даавуу хоорондоо зайтай явдаг болохоор тэрүүгээр нөгөө юу шингээр нөгөө юу хоорондоо. Оо, тэр зай яа яасаа. Ороод шингэчихлээ тийм үү? Шингэчихлээ. За, өөрөөр тайлбарлах юм бол өөрөө маш гоё өөр макетын холбоонд хийсэн учраас ингэжтэй ингээд тайлбарлах юм байна. За, хэдэн ширээс за Эрдэнэбаяр багш тайлбарлах. Саяны хийсэн туршилт юу харагдаж вэ? Цагаан өнгийн тухайн өнгийн өмнө Өнгө нь яагаад өөрчв? Яагаад гэвэл тэр өөр өнгө өнгөгүй болохоор тэр өнгө өөр өнгийн Яагаад туясан бэ гэж ингэ? Яагаад цагаан даавууны энэ хугацаанд болчихвоо? За, мөхцөө. Цагаан даавуу дээр цэнхэр шарсан болохоор даавуу өнгөөр шингээд даавуу Даавууд нь яаж шингэж байгаа юм? Нөгөө бодисоо бүтэцтэй холбогдсон тайлбарлаа. За, охин бат охин гараа болсон. Нөгөө даавуу багшаа хоорондоо даавуу бүрдүүлсэн бодис нь багшаа хоорондоо зайтай багшаа. Зайтай байсан тийм үү? Жижиг хэсэг нь зайтай бай. Тэгээд Тэгээд нөгөө өөр өнгийн тусаад багшаа нөгөө өнгө нь өөрчлөгдөнө. Яагаад өнгө Зайгаар нь ороод. Оо, тэр завсар зайгаар нь яасан нөгөө шингэний хэсгүүд чинь завсар зайгаар нь ижиж ороод нөгөө даавууны маань өнгө нь яасан? Өөрсдөө хувирч иш тэгээд ерөөсөө хатуу биеийг бүр болид бүрдүүлж байгаа бодис жижиг хэсэг чинь хоорондоо ямар байх болов? Завсар зайтай байж болно, завсар зайтай байж. Та нар ингээд төмөр байлаа гэж бодоод үз. За, нэг цул төмөр гэж бодъё. За, цул төмрийг ингээд удаан ингээд цохиод байхад яагаад? Өнгө нь өөрчлөгдөнө. Хатуу бие төмрийг үү? Төмрийг Үгүй, хонхой. За, яагаад хонхойж байгаа юм? За, энэ аягүй тайлбарлаа. За, армаа яагаад хонхосон юм? Яагаад гэвэл төмрийг одоо ингээд төмрөөр нь удаан цохиод. За, яагаад хонхоосон? Яа, хонхоочлоо. Яагаад хонхоочвоо? Яагаад хонхоочвоо? За, энэ эмүүжний гараа өгчлээ. За, эмүүжин. Харин яагаад хонхооч вэ? Харин хамгийн гол. За, намын хэлчихлээ. Төмөр дотроо хийдтэй байна. За, зайтай байсан тийм үү? Ерөөсөө цул юм гэж ерөөсөө яах вэ? Байхгүй. Тэр цул төмөр ч гэсэн ямар ах вэ дотроо? Зайтай байгаа учраас нөгөө ингээд завсар зайгаар ингээд нөгөө яриад хонхоочлээ тийм үү? Тэгэхээр ийм бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд хоорондоо ямар байх вэ? Зайтай байдаг. Гэхдээ нөгөө хатуу шингийг хийж өгөх байгаа байдлаас шалтгаалаад эмх замбраатай юу, замбраагүй юу, ягтуу гэдгийг шалтгаална тийм биз дээ. А тэгэхээр ерөөсөө тэгвэл бодис маань тэгвэл яг юунаас бүрддэг байна вэ? Бодис маань бидний өнөөдөр чинь бодисыг бүтцэн шүү дээ. Бодис юунаас бүрддэг юм бэ? Бодис юунаас бүрддэг юм? А? Бодис юунаас бүрддэг вэ? Бүтэцээс. Бодисын бүтэц, бодисын бүтцийн талаар биднээс ярьлаа шүү. Тэгвэл бодис маань яг юунаас бүтэж вэ? За, Гурван бодис гурван төрөлд оршдог байх тийм үү? Би материал Бид сая яриад л байсан. Одоо энэ ингээд ягаал ингээд байсан. За. Бодис гурван Зүг. Багш нар дээр гурван төлөвийг бол ерөөсөө яах вэ?. Та энэ нөгөө бодисыг ингэж харьцуулж ялгаруулж хийсэн болохоос энэ бол бодисын бүтэц дээр бол зүгээр байгаа дээр бол энэ бодис ийм гурван төлөвт оршдог шүү дээ. Ийм байдал, шингэн төлөв, хатуу төлөвт оршдог. Бодис тэгвэл юунаас бүрддэг вэ? За, энэ дээр түр бичээлээ юунаас бүрдэх юм? Би тэр харъя. Өөртөө юу гэж бичсэн юм харъя. За, өөрөөр сая туршилтаа бид нар хийлээ. Та нар түрүүн шинэ мэдээ дээр уншсан байгаа. Уншсан байгаа. За, тэгээд багштай одоо нэг дүгнээд жоохон дүгнэж байгаа, тэгээд багштай яриад тэ. За, Анууч ерөөсөө Анууч багштай нэгэд тэ. Бодис олон жижиг хэсгээс бүрддэг. Өө, ерөөсөө юунаас вэ? Олон жижиг хэсгүүдээс багштай яриад нөгөө жижиг хэсгүүд нь хоорондоо зайтай байна, жижиг хэсгүүд нь хоорондоо зайгүй байрлал ингээд яриадсан мэт. Тэгвэл ерөөсөө юу аах вэ? Бодис маань маш олон тооны жижигхэн хэсгүүдээс яадаг юм? Бүрддэг юм байна. Бодис маань ерөөсөө ийм бүтэцтэй байх нь шүү дээ. Жижиг хэсгүүдээс бүрддэг. Тэгээд харин тэр бодис маань харин гурван төлөв байдал байгаа байрлалаас шалтгаалаад янз бүрийн хэлбэртэй байж тийм биз дээ. За, энэ тэгвэл яаж байсан бэ? Хатуу бие дээр за одоо туршилтаа хий. Юу аваад? Шигэр тариу аваад. За, тариу аваад. За, агаар соруулаад тэр юм байна. За, агаар соруулаад. За, яасан гэж. За, агаар соруулах. Бүгдээрээ бүлүүрийг хурдан татаарай. Яаж вэ? За, аршин бүлүүрийг аршин тулд татчаад. За, гурваараа өргөн талаад. За, тэгээ шахаад үз. Шахаад үз. Багш явж. Тэгээ яаж юм бэ? Хөдөлж байна уу? Үзүүр явахгүй. Э, бид нар юу ямар юм энэ дотор шахсан байгаа юм бэ? Тийм үү, агаар шахсан байгаа тийм үү? Агаар ийгээд яхад бид нар ингээд бүлүүр нээж байна уу? За, одоо энэ хариугаараа энэ уснаасаа соруулаад сүүлд соруулж. дотроо тодорхой хэмжээний зайгүй байсан учраас үүсэж шахагдаагүй. За тэгж үзсэн өөр. За, ган. Ус урагшаа нөгөө юу хиймтэй холбоо зайтай болохоор нөгөө шахагдсан. Тийм яг жижиг хэсгүүд нь хоорондоо зайтай байсан учраас шахагдаад байсан гэж байна. Тэгээд жижиг хэсгүүд нь зайгүй болохоор шахагдаагүй. Шахагдахгүй байсан шингэн дээр ба, тийм үү? За, шинэ хоёр бичсэн юм уу? За, уншиж байна. Адилхан уу? Тийм. За, ерөнхийдөө ижилхэн үү те? За, ерөнхийдөө ижилхэн. За, түрүү чи арай өөр бичсэн гинэ. Мөксөд бас өөр бичсэн юм уу? За, агаартай агаар хүмүүс гаргаж ирж байна. За. Усан дотор зайтай бид тагилцсан болохоор. Оо, агаар орохгүй учраас маш сайн. Дараагийн хичээлийн юу орж ирж, дараагийн хичээлээр агаарын шинж чанар үзэж. За, ерөнхийдөө тэгвэл одоо чи үзгээ бүгдээр тавьж та. За, хяналтын утсан дээр дүгнэлтээ дэлгэн дээр бичсэн үү? За, хяналтын утсаа бөглөж. За, бөглөсөн үү? Туршилтаа хийгээд дүгнэлтээ бичсэн үү, тий? Бичсэн үү? Дүгнэлт бичнэ үү гэсэн маш бичсэн хүмүүс нь дүгнэнэ шүү дээ. Үгүй байж. За, тэгвэл одоо ерөөсөө одоо ингээд бид нар хийсэн туршилт маань дуусч байна. Нааш анхаараарай хүүхдүүд. Эмээж багш нараа анхаараарай. За, тэгэхээр ерөөсөө бид нар хамгийн бид нар туршилтыг хийж хийж хамгийн эцэст бид нар юу мэдэх гээд байсан бэ гэхээр мөн юу мэдэх гээд байсан? Юу бодисын бүтцийн талаар бид нар яах вэ? Мэддэг болох гэсэн. За, тэгвэл бодис яг юунаас битгий надад одоо яг хэлэх үү? Оролцоогүй. За, ууган багш дээр бодис юунаас битдэг гэсэн бэ сая? Жижиг. Жижиг юу юм? За, Тэмүүжин. За, бодис нөгөө нэг олон жижиг нөгөө нэг хэсгүүдээс олон жижиг хэсгүүдээс тийм байна. Тэр жижиг хэсгүүд нь яаж байдаг вэ? Яг Аа, бүгдээрээ зайтай байдаг юм уу? Тийм байна. Харилцан адилгүй байдаг тийм үү? Харилцан адилгүй байдаг учраас бид нар саяны туршилтуудыг бүгдээр хийгээд байсан тийм үү? Шингэн дээр хийгээ, хий дээр хийгээ, давтар бид нар бас хийсэн. За, тэгвэл ерөөсөө бодис маань ерөөсөө маш олон тооны жижиг хэсгүүдээс тийм байна. За, тэр бодисыг бүрдүүлж байгаа жижиг хэсгүүд нь хоорондоо эмх замбраатай нягт замбраагүй байдлаас шалтгаалаад ингэж бид нар шинж чанарыг мэдрээд байна тийм байгаа зү мэдрээд байна. За, тэгвэл одоо тэгвэл хөдөлгөөний явдлаа багшдаа нэрээ бичсэн байгаа зү. За, багшдаа ороод нэмэлтээр дараа би мэдээлэл чинь бичиж аваад. За, хэрэг залгуулаа. Энээс чи хөдөлгөөнүүдийг харлаа. Ойлгоогүй юм ахыг ёстой шүү дээ. Би энийг ойлгосон гэсэн юм ойлгох шүү. Танаа байж Тэр байж. За, гэрээ өмнөдийнхээ гурван 34 дугаар хуудсны дасгал 1 2-ыг ажиллаж байна шүү. 34 дугаар хуудсны дасгал 1 2-ыг ажиллаж байна. Туршилт хийж байна уу? 34 дугаар хуудсны дасгал 1 2 туршилт 1 байгаа. Тийм, туршилт нэг юм байна шүү. Тийм ээ. Гурван шид орлоо болно шүү юм болоо да. Тийш болно. Жижиг.